чуулганд оролцож байгаа эрхэм зочид төлөөлөгчд Монголын эдийн засгийн чуулганы 2-р өдрийн хуралдаан эхлэхэд бэлэн болоод байна. Одоо та бүхний өмнө Монголын эдийн засгийн чуулганы ерөнхий наримчгийн дарга ган хуйгийг тайцснаа өрж байна. Энэ өглөөний мэндийг эрхэм хүндэт ерөнхийлөгч эрхэм хүндэт улсын их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд болон хурлын төлөөлөгч та бүхнээс ярья. Монголын эдийн засгийн 2-р чуулган эхний өдрөө амжилттай явагдаж өнгөрсөн байгаа. Монголын нийгэм төр засгийн өмнө тулгараад байгаа олон асуудлуудыг бид энэ удаагийн хурлаар базаж ярьсан. Өнөөдрийн хуралдаануудаар хүний хөгжлийн асуудлаар, дэд үтсийн санхүүжилтийн асуудлаар маш сонирхолтой мэтгэлцээнүүд өрнө бахаа гэж найдаж байгаа. Хамгийн гол нь та бүхний идэвхтэй оролцоо манай энэ чуулганыг амжилттай болоход хамгийн гол үүргийг гүйцэтгэдэг. Өнөөдрийн хуралдааныг нээж Монгол улсын ерөнхийлөгч ноён Цахайгийн элбэгт орж үрэлцэн ирсэн байгаа. Ингээд Монгол улсын ерөнхийлөгч элбэгт оржийг 2-р өдрийн хуралдааныг нээж үг хэлнэ хэмээн энхүү эндэрт үрья. Хоёрдугаар өдрийн хуралдааныг нэх ийм боломж олдож байгаад төвлийн баяртай байна. Монгол нутагт хавар ирж байна. Бүх юм урган төлждөг ийм сайхан цаг үе ирж байна. Тэгээд энэ чуулганы үйл ажиллагаанд манай иргэд, төрийн байгууллага, хувийн хэвшлийнхэн, эрдэмтэд судлаачид, хөрөнгө оруулагчид маш их идэвхтэй оролцож байгаад төвлийн баяртай байна. Ер нь энэ чуулганы гол зорилго бол Монголын хөгжлийн асуудлаар энэ хилэлцүүлэг байнгын явагдаж явах учиртай гэсэн ийм гол зорилго байгаа. Ягаад гэвэл шинчил, өөрчлөлт гэдэг бол нэг удаагийн зүйл биш, байнгын зүйл юм аа. Ийм учраас Монгол улс энэ өөрчлөгдөж байгаа, шинчлэгдэж байгаа дэлхий энэ эргэн тойрны орчинд зохицож хөгжлөө урагшлуулахын тулд байнгын шинчилт, өөрчлөлтөө алхаа нэг явж явах ийм шаардлагатай байгаа маа гэдгийг хэлхэн зөв байх. Монголын нийгэм бол эрх чөлөөтэй нээлттэй нийгэм байгаа. Монгол улсын улс төр эдийн засаг бол энэ бүс нутгаар хамгийн либерал, хамгийн чөлөөтэй системтэй гэдгийг хүн бүхэн мэдж байгаа байх гэж бодож байна. Тэгэхээр чөлөөт систем нээлттэй нийгэмд нэг давуу тал байдаг. Энэ бол сайн санаа байнга бий болж идэг. Шин бүтээн байгуулалт, шин үзэл санаа бийлэх ийм боломж байдаг. Хув хүний санаад сэтж байгаа тэр зүйл бүхэн бийлэх ийм боломжтой байдаг аа. Тийм учраас энэ нээлттэй нийгмийн чөлөөт нийгмийн хамгийн давуу тал бол үүнд байгаа. Тэгэхээр ард иргэдийнхаа хамтран ажиллагч түншүүдийнхаа хийх гэж байгаа шин санааг ажил хэрэг болгоход төр туслах үүрэгтэй. Ер нь төрийн үүрэг бол Монголын ард түмний нийтлэг эрх ашигт үйлчлэх, тэнд гарч байгаа шин санааг ажил хэрэг болгох тийм уур амьсгалыг бүрдүүлэхэд л оршиж байгаа. Тэгэхээр үнэхээр ард иргэддээ үйлчлэх гэдэг бол нээлттэй нийгэмд ажиллаж байгаа нээлттэй нийгмийн төрийн гол үүрэг юм а гэдгийг энд бас хэлэх нь зөв баха гэж бодож байгаа. Миний нэг хэлэх дуртай үг байдаг. Төр бол хүний үргэлжлэл. Түүнээс биш, хүн бол төрийн үргэлжлэл биш юм а гэж. Төр эрх ямбыг бүтээгч биш. Нээлттэй нийгэмд төр бол шин сэргийг, тийм сайн үйлчлэгийг бүтээгч, тийм уур амьсгалыг бүтээгч юм а. Норчлог явж гин үгүй. Is there translation? Тэгэхээр энд хамгийн гол нь not because of the state there is people. That's the vice versa. Because of the people there is state, there is government.
Тэгэхээр миний хэлэх гээд байгаа санаа бол улс байгаа учраас иргэн байгаа биш, иргэн байгаа учраас улс байгаа. Засаг байгаа учраас иргэн байгаа биш ээ. Иргэн байгаа учраас засаг байгаамаа. Ийм учраас манай засаг төрийн гол үүрэг бол иргэддээ үлчлэхээ гэж ингэж хэлэх ёстой болов уу гэж бодож байна. Энэ эдийн засгийн чуулгын бас нэг гол зорилго бол тухайн жилийн өнгийг тодорхойлоход оршиж байгаа. Энэ жил монголчуудын бэлэгдлээр туулаа жил гарч байгаа. Хөгшөд түүхтүүдэд их зөөлөн ийм жил гарч байгаа. Туулаа жил, туулаа гэдэг амтан бас өөрөө хурдтай. Тэгэхээр энэ туулаа жилийн өнгийг туулаа жилд Монголын шийдвэр гаргагчдын төвшөнд ямар асуудал чухал байх нь вэ? Монгол улсад Монголын ард иргэдийн анхааралд ямар асуудал чухал байх нь вэ гэдэг эдгээр зүйлүүд өнөөдөр энэ 2-3 өдөр энэ чуулганы хүрээнд үжил санааны хувьд энд яригддаг. Энд үжил санааны хувьд яригдсан ерөнхий зөвшил болсон асуудлууд цаашаага томоохон шийдлүүд болж, шийдвэрүүд болж, томоохон ажил хэрэг болж явах л ийм л одоо чухал зүйл юм. Тэгэхээр энэ эдийн засгийн чуулган гэдэг бол тухайн жилийн Монголын хөгжлийн өнгийг тодорхойлдог. Тухайн жилийн өнгийг тодорхойлдог хамгийн чухал ийм одоо арга хэмжээний нэг юм аа. Тэгэхээр туулаа жил бид ямар одоо мессежтэйгээр энэ чуулганаас юу болно болох гэж байна вэ гэж явах гэж байна. Тэгэхээр би үгээ хэлэхдээ хэлсэн. Тэгвэл энэ туулаа жил иргэд рүү, орон нутаг руу эрхшилдсэн ийм жил болох нэ. Энэ хэлэлцүүлгийн үеэр хүмүүс их ярьж байгаа. Ерөөсөө Монголын хөгжлийн гол зорилго бол хүний хөгжилд, хүнээ хөгжүүлэх. Ерөөсөө хүнийг хөгжүүлэх зорилго бол Монголын хөгжлийн гол зорилго юм аа гэж яриад байгаа. Тэгэхээр энэс цаашаа дахиад нэг бодох ёстой. Яавал хүн хөгждөг юм бэ? Ямар хүн хөгждөг юм бэ гэдэг дээр. Тэгэхээр хүн эрхтэй байж ийж тэр эрхшилжүүлээгүй байхад хүн хөгжих тухай асуудал байхгүй. Эрх шилжүүлээгүй байхад хүн оролцох тухай асуудал байхгүй. Тэр хүний өмнөөс төр засаг нь боддог, удирдагч нь боддог, ерөнхийлөгч нь боддог оронд болвол хүний хөгжлийн тухай асуудал байхгүй. Хамгийн гол асуудал тэр эрх шилжжээж л хүн юмд оролцдог. Үнэхээр надад энэ баялаг бүтээхэд одоо оролцох эрх байна. Наад зах нь татвар, одоо монголчууд малчид олонтой. Бэлчээрийн даас хэтэрлээ гэд ингэхэд тэнд манай багийн нутаг дэвсгэр дээр ийм хэмжээний мал байх юм байна. Түүнээс илүү гарсанд нь татвар ногдуулж болох юм байна. Би энэ санаачилгыг гаргах хэрэгтэй, би энэ санаачилгыг дэвшүүлээд сумынхаа иргэдийн хурал дээр батлуулаад тэр татварыг хэрэгжүүлэх эрхтэй. Тэгээд тэр татвараас орж ирсэн мөнгийг захиран зарцуулахад би бас оролцох. Оролцсноо. Би оролцдог юм байна гэвэл одоо тэр хүмүүс оролцож эхэлнэ. Ерөөсөө тэр эрхийг дагаж баялаг бий болдог. Баялагийг дагаж оролцоо бий болдог. Хамгийн гол асуудал энэ оролцоог энэ эрхийг л бид нар шилжүүлэх асуудал байна.